Сайн уу, Дин дон байна. За, өнөөдөр яагаад ингэ ганцаараа би сууж байна вэ гэхлээр өнөөдөр гэрлийн төрсөн өдөрт зориулж ийм script book бэлдэж өгөх гэж байна. Өөрийнхөө гараар ингээд одоо зураг мурагтай, ингээд үг мүгтэй, ингээд чимэглэлтэй ийм хөөрхөн дэвтэр ингэж хийж бэлэглэх гэж байна. Тэгээд өнөөдөр ингээд гэрлээ байхгүй яг ганц өдрийн далимдуулаад маа гэрлээ эгчтэй 2 өдөр тариа хийх гээд дусал хийж өгөх гээд яг гэртээ хонохгүй ганц өнөөдөр таарч байгаа. Тэр өдрийг ингээд тааруулаад бүр эрт. За, бүр эрт жоо, одоо өнөөдөр чи 9 сарын 14-ний өдөр, 10 сарын 2-нд гэрлийн төрсөн өдөр болно. Тэгээд байхгүй үед гэс далимдуулаад амжуулах гээд ингээ юмнуудаа бүгдийг авцан хийх гэж байна. За, эхний ээлжинд маа үндсэн дэвтэр маань энэ байна. За, ингээ ийм олон хуудастай. Оо. <laughs> За, ийм олон хуудастай ийм урт дэвтэр байна. Ийм ард тал урд нь ийм гоё. Ийм хоёр одоо YouTube зориулж байгаа юм шиг. Аа. За, тэгэнгүүтээ дараа нь гэх юм бол ингээд баахан олон ийм өнгийн үзэгнүүд, фломастер байна. За, тэгээд ийм хөөрхөн стикернүүд байна. Стикернүүдээр дэвтрээ чимэглэнэ. Ийм хөөрхөн стикернүүдээр дэвтрээ чимэглэнэ. За, тэгэнгүүтээ ингээд хар цаастай дэвтэр учраас цагаан бал байна. За, энэ ингээд мэдээж зураг мураг юм манайх цав байна. За, тэгээ ийм өнгийн туузан наалтнууд байна. Одоо энэ ингээд ийм өнгийн туузан маа гэрлийн ягаан өнгөнд дуртай учраас ийм ягаан наалтыг сонгосон. Ийм дөрвөн өөр төрлийн ийм наалтнууд одоо зурагныхаа ер нь л ингээд дэвтрийг чимэглэх нөө юм уу наахад ингээд чимэглэх. За, энэ бас манай дүүгийн ийм хөөрхөн тамга байна. <laughs> За, тэгээд энэ бас зургийнхаа булангууд дээр ингэж тогтоох наалтнууд байна. За, энэ юу өнгийн арандаа ч яг бас хэрэг болж магадгүй гэж та. Тэгээ ийм фломастер, манай дүүгийн фломастерны цуглуулгыг би одоо хэрэглэж юм хийж байна. Энийг гэхдээ ашиглаж би бас ашигыг гаргаж чадах нь үгүй сайн мэдэхгүй л байна. Ямар ч тач ингээд за энэ нэг ганц хайрцагтай юм байгаад байна. Энийг ингээд хамгийн сонирхолтой учраас миний хувьд аягүй гоё сонирхолтой байгаа. За, юу вэ гэхлээр тараа! Энэ юу вэ гэхлээр одоо энийг ингээд энэ чинь ингээд сүүлд ингээд гоё ингээд хавчуулаад яа чинь ингээд чи миний витамин гэсэн байгаа энэ чи. Тэгэнгүүтээ ямар очтой вэ гэхээр ийм баахан капсултай юм шиг ийм юм байгаа. Тийм хайрцагтай ингээд энэ чинь ингээд ийм хөөрхөн. За, энийг ингээд одоо ингээд задлаа. Задлангуут энэ тийм хөөрхөн юм бүгдээр ийм хөөрхөн юм царай ноцтой байгаа юм. Янз янзын царайтай. Бүгдээр ингээд царай ноцтой ингээд ингээл инээж минээцэн нүдэ ингэсэн ингэсэн ингээд царай ноцтой. За, тэгэнгүүт одоо ингээд энэ капсулыг ингээд задлана. Задлана. Тэнгүүт задлангуут аймар хөөрхөн нэр. Ийм хөөрхөн дотроос нь ийм хөөрхөн цаас гараад ирнэ нэр. Ийм жоохон. Энэ цааснаас хөөрхөн ийм юм юутай ийм оруулга моруулгатай. За, тэгээд энийг ингээд сугалаад хөөрхөн ингээд аваад тэр нэр ийм жоохон цагираг уух. Тэгээ ингээд энийг ингээд аа яас чимхлүүр юм хийх нь ш. Ингээ хуулиас нь дэлгээд одоогор бол ингээ бүгдээрээ хоосон цаас байгаа дотор ингээд дараа бүрт ямар ч бичиг үсэггүй. Энэ дээр би бүгдэн дээр нь ингээд үг бичнэ. Энэ эднэр ингээд бүгдэн дээр нэг нэг юм ингээд гэрлээдээ зориулсан юм хөөр хөөрхөн үгнүүд бичнэ. Тэгээ бичээл буцаагаа хуулаад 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 энийгээ буцаагаад ингээд бүгдийг таглаад за энийг ингээд бэлэн болгоно. За, тэгэл энэ дэвтрээ ингээд дүүртэл нь ямар ч одоо юм бичнэ дээ. За, ингээд бүгдээрээ үйл ажиллагаанд оръё доо. Бэлгээ бэлдэж эхэлье да. За, ингээд бэлгээ бэлдээд хийгээд дууссаны дараа бүгдээрээ уулзцгаая. За, ингээд бүх витамина, бүх капсултай бичсэн юм аа ингээд дуусгачлаа. Ингээ хамгийн сүүлийнхээ ингээ хийх гэж байна. Бүгдэнд нь үг бичээд хийгээд ингээд дууссан. За, энд ингээд ер нь бол 50 ийм капсултай үг, 50 давтагдахгүй өөр төрлийн үг байгаа гэсэн үг ээ. Миний яг чин сэтгэлээс ингээд гэрлээдээ зориулж бичсэн ийм одоо нэг богино өгүүлбэр ч юм уу, эсвэл нэг үг ч юм уу те, ийм чин сэтгэлээсээ бичсэн юм энд ингээд байна. За, одоо энийг ингээд битүүмжлэнэ. Үүсэн бөглөөгөр пүт. За, ингээд төрсөн өдөр хүртэл, гэрлээгийн төрсөн өдөр хүртэл ингээд энэ задрахгүй. Нэг чинь чи миний витамин. За, витамин маань гэд хийгдээд дууслаа. За, одоо энэний дараа энэ рүү гарнаа. Энэ маань одоо ингээд хов асан байгаа. За, ингээд энийг хэзээ хийж дуусгах нь уу? Тэр үед бүгдээрээ уулзцгаая. За, хай манайхаан гээд өглөө болсон байна. Бор чинь энэ юмаа ингээд хийж байгаад ингээд захиа махиа бичээд ингээд хийж байгаад цаашаа ингээд явах гэсэн чинь манай зургнуудаа өчигдөр хэвлээгүйсэн. Тэгээ зургнуудаа хэвлээгүйсэн болохоор яг ингээд цааш явахад жоохон бас хэцүү байгаад ингээд зургаа яг ингээд төсөөлөд ингээд бичвэрийг бичээд явчих гэхэд бас нэг л болж өгөхгүй, яг нэг зургуудаа нааж яж яг ингээд зай завсруудаар нь юмаа чимэглэлээ хийгээд бичвэрээ бичвэл гоё болохоор санагдаад, тэгэхээр орхиод сая өглөө эрт босоод ингээд сая зургуудаа угаалгаад ирлээ. Яраа юм бүр ингээд төрсөн өдрийн малгай өмсөн зураг надад байдаг болохоор би өөр ингээд янзлаад ийм болгосон. За, ингээд зөндөө 100-аад зураг байна. За, ингээд ийм бас жижиг нөө бид хоёрын авахгүйсэн ийм зургнууд ингээд нийлээд нэг 100-аад зураг хэвлүүлээд ирлээ. За, тэгээ одоо энэ дээрээ зургуудаа наагаад чимэглэлээ хийгээд бичих юмаа бичээд гоё болгоно да. За, амжилт. А нээрээ бас гэрлээ одоо хүртэл ирээгүй байна. Тэгэл би ингээд яаж гэрлээ одоо нэг өдөрхөн 3 4 мөрөв гээл ирэх байх. Тэр хүртэл ямар ч юмнуудыг хийж л амжих нь уу яах нь уу. За, ямар ч амжсан цагтаа энийгээ харуулнаа та нарт. За, ингээд шөнийн нэг цаг болж байна. Юмаа үргэлжлүүлэх гэж байна. Гэрлээ харагдуулахгүй гээд ингээд юм нэг төрт хийцэн. Тийм байж байна. Тийм ингээд нууцаар шөнө хийх гэж байна. За, хай манайхан 17-ны шөнийн 2 цаг болох гэж байна. Энэний цаана гэрлээ унтаж байгаа. Тэгээд унтаж байгаа хойгуур нь нөгөө юмнуудаа хийж дуусгах гээд ингээд хийгээ сууж байна. Юмаа хийгээ сууж лээ. Одоо ер нь нэг талдаа орцсон л явж л байна. Тэгэл аль болох ингээд цаг завыг ашиглаад юм хийж дуусгахгүй бол одоо удахгүй бол төрсөн өдөр нь болчихно. Тэгээд тэрнээс өмнө ямар ч тач ингээд нэлээ эрт амжуулаад дуусгаад дутуу юм байвал бас нэмэх юм аа эртхэн тооцоолох хэрэгтэй гэж бодоод ингээд цаг зай ашиглаад хийж байна. Тэгээ өмнө нь яг юм хийж байхад энэ гэрлээ гэртээ хоног өдөр юм хийж байхад баригдангаа алдаад арай баригдаагүй л дээ. Гэтэл ер нь баригдангаа алдаад гэс юмнуудаа далд хийсэн. Тэгээ одоо ер нь үргэлжлүүлээд ингээд юм аа хийсээр л байна. Тэгээ бүгдээрээ нэг үсэг хийгээд дууссныхаа дараа яг ямар юм хийсэнтэйгээ гоё нэг үрслэн танилцана хэдүүлээ. За, ингээд дэвтрээ хийж дуустлаа. Түр баяртай. Одоо яг дуустлаа, бичлэг хийхгүй. За, сайн уу манайхаан, бэлгээ хийгээд дуусгасан. За, ингээд зарим өдөр нойргүй гэрлэг унтж байхад нойргүй хоноод тэгэл ер нь гэрлэг байхгүй үеүүдийг ашиглаад унтаж байгаа үеийн эдрийг ашиглаад хийсээр байгаад ямар ч ингээд бэлгээ дуусгасан. За, ингээл бэлэг маань ингээд доороо захиатай. За, ингээд. За. Ингээл бүгдийг нь ерөөсөө яг өөрийн гараар хийлээ. Ингээд энэ араасаа дахиж эргээд ингээд ингээд. За, ингээд бүтээл минь хүү дууслаа. Хамгийн сүүлд нь ийм хэсэг байгаа. За, ингээд одоо бэлгээ боно. Би бас юу яасан? Бэлгээ ингээд бас шууд ингээд илгээр нөхчихгүй бас ийм гоё бор ийм цаасан юмд ингэж гоё боож өгье гээд бас ийм цаасан юм өөрөө бас бэлдсэн. Энэ бас жоохон ийм гар хийцэн юм л дээ. Ийм скотч болон тохон дээр жоохон скотч хийсэн. Гэхдээ яг ийм цаасан яг энэндээ зориулаад ийм хэмжээтэй цаасан ийм уут гэх юм уу хийсэн. За, одоо энийг бүгдээр ингээд бооцгооё. Гэрлийн өрөөнд байгаа би энэ аав ээжийн өрөөнд орж ирсэн л ингээл байж байна. За, одоо энийг ингээд бооцгооё. За, уйчлаа. Одоо энэ цаасандаа хийгээд өөр яг таарч хэмжээ бол яг таарсан. За, энэ чинь бүр лацтай. Ийм лац. Энэ бичлэгэн дээр гоё харагдахгүй байна. Энэ дээр яг ингээд энэ харагдаж шít. Хайртай шүү гэж бичсэн юм. Лацаар одоо энэ чинь ингээд лацтаад. За, тэгээд ингээд бэлэг минь бэлэн болж байна даа. Шилтэй витамин гэсэн юм болохоор бас дахиад нэг ийм бор ийм уутанд хийнэ. За, тэгээд ийм хоёр бэлэг ингээд бэлэглэх нэ. Хурдхан шиг л бэлгээ өгмөөр байна. Тэгээ хурдхан шиг ер нь л хурдхан шиг бэлгээ өгмөөр байна даа. За ингээд лацтай ингээд хадгалнаа. Мартаж энэ дараа гэрлийнхаа бэлгээ авч байгаа реакшнийг, тэгээд бэлгээ авсан сэтгэлийн юуг нь сонсноо. Ой, би яагаад сандраад байгаа юм бэ? <laughs> Хэл ам бүр эвлэрэхгүй байх юм. За, ямар ч ингээд түр баяртай. Тийм. Төрсөн өдөр нь болох гал юм аа. Нү хийж байгаа? Ном. Ваа яа яа. Ваа яа. Ямар лаг охин бэ? Энийг өчигдөр худалдаж авсан юм. Зөө. За, бэлгээ ямар бэлэг гэж бодож байна? Хм. Тэрөө нэг шөнө бүтэн нойргүй хоносон. Нэг шөнө хагас нартай. Юу лээ, хоёр шөнө бүтэн нойргүй хоносон билүү? Тийш, хоёр шөнө бүтэн нойргүй хонож хоёр өдрийн тал хийсэн бэлэг нь одоо ямар бэлэг юм, тэр л хамгийн сонирхолтой юм. <laughs> Бэлэг хийж байгаа баригдц те. Гэхдээ яалч одоо нойргүй хоноо. Тэг нойргүй хоноод байгаа юм чинь яаж одоо бэлгээ юу байгаад. Гэхдээ би бэлгийг мэдэхгүй байгаа болохоор надад юм. Тийм. Гэхдээ яг хийгээд байгаа энэ мэдээд байгаа тий. Яг энэ чинь юм халхавч хийж байгаа л энэ чи хийгээ сууч юм чи. Сонирхолтой байна. Сонирхолтой юм. За, одоо ингэ бэлгээ харах мөчтөө эргээ уулзцаая гэд. Бэлгээ харах мөчтөө эргээд уулзцгаая. За, сайн уу манайхаа, ингээд миний төрсөн өдрийн үдшилэг маань гэр бүлийн хүрээндээ үргэлжилсээр байна. Ингээд ийм гоё төрсөн өдөр тэмдэглэж гэж байгаа. Гэрийнхэнд баярлалаа. Аймар гоё юм. Тэр малгай яасан бэ? Малгай нөгөө нь за тэгээ гэхдээ би ингэж шилдэн. За, одоо багтай үдшилэг боллоо. Сайн уу залуу. Энэ хүн бэлгээ авах гэж хүлээгээл би бэлгээ өгөх гэж хүлээгээд л байна даа. Ёстой чөтгөр. Харин тийм ээ, чөтгөр бүр юм да. Би гэхдээ ингээд аймар баярлахаараа ингээд гаднаа ямар ч жоохон реакшнгүүд болоод байдгийг шүү. <laughs> Дотор аймар баярлаа даа. Гаднаа паникэнд ороод. <laughs> Би бүр сандарч мандарч шүү дээ бэлгээ өгөх гэж. Гоён салганаад байна энд. Ингээ арай гар мэдрэгдэж байгаа даа. За. За. Happy birthday to you. Хөөхөн дураг шүү. Хм. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе гэрлээдээ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За. Тусдаа бэлэг өгч шээ. Баярлалаа. За, энэ ингээ лацтайгаа ингээ. Энэ чинь ингээ хайртай шүү гэсэн байгаа. За. Аа. Оо, эхлээд энийг задлах. За. За, нэг энийг бол түрүү бүр хоёр шөнө нойргүй хонож ирсэн. Хайрцагнаас дахиад хайрцаг, дотроос нь дахиад жижиг хайрцаг гарч Энэс ирнэ. Өөрөө үнэ цэнтэй бэлэг байх хэрэгтэй. Яа. Чи миний витамин гэж. Нэг би яах вэ? Одоо на капсул ингээ задлж А үзтээ. бүгдийг нөгөө Аа, чи капсул за нэг нь одоо задлаад үзтээ. Сая яг залхих гэж байсан байх шүү дээ. Витамин уу гэдээ бодсон юм биш, энэ витамин уу гэж гэж. Нэр яг дотор юу вэ? Яа, гоё. Юм. Байж заяа. Энэ дотор яг онцгой ганц өөр сондгой өнгөтэй юу байгаа. Тэрийг олоод хамгийн ихэн тэрийг унш. За, тийм. Энийг За, энэ ингээд чи миний витамин. Оо, энэ шошго нь хараа энэ талдаа бас юутай. Энэ яра энэнийхээ энэ талд Оо, за. шошготой. 100% хайраар бүтээн. Оо. Love in way. Энэ задалсан нь уншиж уу. Энэ улбар шараас Романтик. Капсул задалж байгаа сте. Чи зэ уудаг юм уу гэж бодсон бараг. Яг аваад залхих. Хайртай шүү гэж байна. За. Би бас хайртай. Өөрт хам. Тэгээ ингээд энэ эд нарт ямар ч давтагдсан үг байхгүй. Одоо чи эднийг ингээд дуртай газар уншиж. За. Энэ За одоо Баярлалаа. капсулаа дараа нь бүгдийг тухтай ганцаараа задлах хэрэгтэй. За. Одоо энийгээ задлах. Ийм эвний юмнууд бас хаана зурцээ чи. Аа. Юу вэ? энийг хэзээ авч яваад өрөө. За ээж, одоо ингээд гараа ингээд тасаа ээж та. Аа. Ээ. Йоо ёо. Ингээ ар үүрэггүй шүү. Нүүж иж наруул та. За, одоо ингээ их гэж байгаад эхнээс нь уншаа. За, наашаа нэг бичлэгээ дуусгачих миний хайр. Сайн уу? Яа, жинхэнэ хайраар оруулсан байна да. Яа, би бүр бараг миний мөрөөдлөө л байна. Аа, гоё. За. Алмагдаж байна уу гэдэг. За, ганц үсч. Өөрийн гараар бүтээсэн бэлэг үү? Нэг ч одоо бүр хоёр За, ингээ төрсөн өдрийн эзэн за ингээ хаалтай байч. За, хаалтай байч. Одоо ингээд анх удаа ингээд яг ийм гоё төрсөн өдрийг тэмдэглэж үзлээ. Тэгээд ийм гоё төрсөн өдөр бүтээлцэн гэр бүлийнхэндээ баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Тэгээд түрүүд баярлалаа. Инеэх ойлго давхцаад байгаа. Аа, миний хүртэл нөлөөс гоё. Юм шүү. Хоёрын тоо хоёр давхцсан гэхээр бас бэлгэдэлтэй биш үү? 22. Тий. За, ингээд бичлэгээ дуусгачихад. Баярлалаа. Билээ.